сарсан эртин жерэгэл нар зүүн баруунтлыг мандаа илэн гарч ирлээ. Аймгийн урс сарсан Мөнгөн Баатар, аймгийн урс сарсан эртин хөө, аймгийн урс сарсан Ижил Сүрэн, аймгийн урс сарсан Сүх Бат Жаргал Баяр, аймгийн урс сарсан Сэвэл Садам нарын хурц чимэгтэй арслангууд гарч ирлээ. Мингасын зон ерін хоэр оноос бүх цэргийн баяр наатмайг улутоос үүлийн жид үүдө тогтмол зохон байгуулан улам жид болгон зохон байгуулж ирсэн. Мингасын зон хорндэгэн оноос хоэш улутоо хорндэгэн хорн хоэр онуутын улсын баяр наатмайг улутоо бүх цэргийн наатмайг зохон байгуулдаг байсан ж бас үүлтэйн улсын баяр наатм болу өргэж жихэлсэн тийм түүхтэй барилдан. Хэсэг их хугацаанд дотоо завсарлаад Мингасын зон ерін хоэр оноос эхлэж Монголын үндэсний бүхний холбоо бүх цэргийн баяр наатмыг улутоо чийл болгон тогтмол болгон зохион байгуулж явуулж ирсэн юм улам жил болсон барилтаан. Аймгийн хурцарсан сүхөттэй сүлд спортын хорооны төвшин төр, аймгийн хурцарсан ган тулгтай сүлд спорт хорооны алтан сүх, аймгийн гарсан сүмбэтэй алдар спортын хорооны гүн сумья тус тус хоногтаарсан байна бараарай. Аймгийн урс сарсан ган уйг сумын зан ган уйгтай нэг энд банд нолт таарсан барилдахаар орж хэллээ. За нэг төрсэн сумын зан отором шуурган гарна шүү. Монгол үндэсний үхэн гоо. Мингасын зон 92 оны ота анхны бүх зэргийн баяр наадам Булган аймгийн бүгд үзсэн яриад өх Монгол улсын ачин Содномын Дэлгэр Бат төрүүлж Арханг аймгийн хот үндсэн барьад улсын зон гочи өсрөнгийн дүү төрсэн дүү цэргийн зан Ганбаатар анх үзүүрүүлж байсан түүхтэй. За Мингасын зон 93 он Дөврөнг аймгийн Ужирдсан Ариата улсын ачин Уртнасангийн Сэхбаатар төрүүлж байсан. Шүүхин шийдвэр гүйцэтгэх газрын сүд спорт гороныг өхө ан хоёртой анаал таарсан барилдаж эхэллээ. За аймгийн гурс сарсан Эрдэнэ Жаргалтай Хичин спорт орооны бүх инх төр, аймгийн гурс сарсан Мөнгөн Баатартай Сүд спорт орооны бүх сумын зам Батсүрэн, аймгийн гурс сарсан Сэвэл Садамтай Хүч спорт. За баруун талд Хонгодоо Далиг улсын ерсэн сарагчаан суулгачихлаа. Хөвсгөл аймгийн шинэтерсэн мэрэт хэдийн зэргийн дэг 257 дугаар анги Эрдэнэ Соброг компани Хөвсгөл өгч сангийн бүх аймгийн урс сарсан Батам самбуугийн ган уйг сумын зан ган уйгаар нэг давлаа. Аймгийн урс сарсан Мөнгөн Баатарын барилдаа барьсан төрөйг үе юм. Аймгийн урс сарсан Сөхөт Ховд аймгийн дарилсан мэн карьер шүүхин шийдвэр хийх газрын сүд спорт орооны бүх сумын зан дөвшин төр, аймгийн урс сарсан ган тулгтай сүд спорт орооны бүх сумын зан алтан сүх тусту санаа таарсан гараарай. За аймгийн сумын сүмбэтэй Өвөрхан аймгийн Баянгол сумын карьер алдар спорт орооны бүх сумын зан гүн сумья, аймгийн сумын дэлгэр сайхантай сүд спорт орооны бүх сумын зан аймгийн урс сарсан Жаргал Баярын барилдаан сумын зан Бямбатачтай онолтоо харсан барьсан төрөйг үе юм. Булган аймгийн Могод сум ярид өх аймгийн урс сарсан Сүх Утын барилдаан барьсан төрөйг үе юм. Орооны бүх сумын зан Ямбал Сүрэнг Цэргийн сумын Батсэрэгт Цэлэнг аймгийн Хариат Сэрсэгдүшний 350 дугаар гадар спорт орооны бүх аймгийн урс сарсан ган тулг бүх юм барилдааны нэг энд дуван сумын зан алтан сүхтэй онолтоо харсан барьцч маагүй юм. Синда юуш аймгийн сумын Батхойгтай Хилчин спорт орооны ховд аймгийн гэрээ сумын зам даваадад нотарсан байна гараарай. Аймгийн урс сарсан Жаргал Баяр сумын зам Бямбатач нарын барилдаа барьсан дүрсэнгүй. Аан урс сарсан ган дулаг сумын зам алтан сүхнөр баруун талаараа дөрвөлн толгоо барилдаад авсан дахимдчих үйтэй. Баруун талдаа суугатаа барилдаад авсан. Ган дулаг гарсан дахимдчих магадгүй бол барьсан дүрсэн. Аймгийн урс сарсан Эрдэнэ Жаргалтай Хилчин спорт орооны үг инх төр. 2016 оны бүх цэргийн баяр наадмын үндэсний бүх юм барилдааны нэг энд дава үргэлжилж байна. Аймгийн урс сарсан Эрдэнэ хүүгийн барилдаа барьсан төрөйг үйл юм. Сумын зам Мөнгөн Жаргалтай бүх юм барилдааны нэг энд дава донолт таарс хоёр тодорхой барьсан төрөйг үйл юм. За өнгөрөх 2015 оны бүх цэргийн баяр наадмын төрөв бүх цэргийн гарсан Лутын Батсэрэг сая барилдааны талбарт гарч ирж байгаа харагдлаа.
Аймги урцарсан сөхөт сум инзан төвшин төр нар бүх имэрэлтэний нэг энэ дэванд нь алтарсан барьцсан дрэгүү үйл байна. Өмнөг аймгийн болгон сум арийн талтар спорт орооны бүх аймгийн урцарсан мичи сөрөнгийн барилтаан дэлгэцний баруун унгаралтад барилттай учраа өгтөг үүж зүн барилтж байна. Сэргийн гасолон бац зэрэгтэй алтар спорт ороо төвшинний 350 барингийн бүх сум инзан эрдэнэ байна. Аймгийн гасолон ашиваттай алтар спорт ороо сан дотор итэх гэж баар баруун талтай хайвэрлээ. Давхар тоглоо, давхар мордлоо. Баруун талдан давхар ачаан дээр нь зөрж мордоод авч байна. Увс аймгийн малчин Мария Төхийн увс нуургал юм бөх. Аймгийн урд зарсан ган тулгад авсан сумын зан алтан сүхөв дэг ширээ одлоо. Ган тулга. Сумын зан сүд спорт мороны уу хап цожор талда. Хавтын инктер. Элчин спорт мороны уу. Хавтын инктер гараа. Аймги урд зарсан Мөнгөн Баатрийн барилдаан барилдсан дүрэгүй л байна. Самин гэсэн 192 оны бүх цэргийн баяр наад 128 бүх барилдаж улсын нэчин Дэлгэр Баттар үүлэж цэргийн зан Ганбаатар үсүрүүлсэн одоогийн улсын нэчин Цэрэндавагийн Цэрэн Чимэд Аранга аймгийн ирсэн мен сайхан нар шүвгийн дэрвшил гарч үлдэж байсан. Амин гэсэн 23 онд улсын нэчин Уртнас ангийн Сүхбаатар төрүүлж улсын гард дөрж самбу үсүрүүлж байсан. Шүвгийн дэрв таймгийн ирсэн Эрдэн Чулуун Ховд аймгийн Жандамс Мэрэд өх Монгол улсын зан Чогсмын Батсараг нар их шүвгийн дэрвшил гарч үлдэж байжээ. 1924 онд мөн 128 бүх барилдаж улсын гард дөрж самбуу төрүүлж Монгол улсын гавьяа тамирчин дархан авраг өсөх баяр үсүрлэж Шөвгийн дөрөв Төврөнгө аймгийн Ужирдсан Мария Төхө аймгийн ирсэн Борын алтан уяг Булган аймгийн Сайхан Смэрэт улсын Даян авраг Цэрэн аврагын хөө цэргийн нэчин Амжил Сүр нарын бөхчүүд их Шөвгийн дөрөв шилгарч үлдэж байсан. 1925 онд мөн 128 бүх барилдаж дархан авраг өсөх баяр төрүүлж Овд аймгийн Ариад Өх Монгол улсын зам Бацэрэг үзүүрлэж Аранг аймгийн Ариад улсын Ярцаг алтан сүх Завхан аймгийн Ариад улсын нэчин усны хэм Байлжин нэм нарын бөгчүүд их шөвгийн дөрв шалгарч үлдэж тохон үйд цэргийн нэчин цолыг арцгааж байсан. 1926 онд 128 бөх барилдахад Өврөнг аймгийн Бүрдөс Ариад улсын нэчин Сэрэндоржи Мандах аймгийн зан цолтой төрүүлсэн. Завхан аймгийн Төдөвтэс Ариад улсын нэчин усны хэм Байлжин нэм цэргийн нэчин цолтой үзүүрлэж цэргийн зан цолыг өртөж байсан. Энэ барилдааны шөвгийн дөрв улсын нэчин Уртнасан Сүхбаатар Төвэмгийн Заамрс Мэрид Өх Монгол Улсын нэчин Дуламсрынгийн Намдаг нарын бөгчүүд их шүвгийн дэрв шалгарч үлдэж байсан. 1997 онд отоогийн улсын зам Ягмар Сүрэн төрүүлж Төвэмгийн Гачи Үртийн сангийн ажихын бөх Сэргийн зан Инктер үзүүрлэж улсын нэчин Цэрэндавагийн Сэрэн Чимэд улсын нэчин Галууд Батрахын Батбаатар нарын бөгчүүд их шүвгийн дэрв шалгарч үлдэж байсан. 1998 онд мөн 128 бөх барилдаж отоогийн улсын нэчин Цэрэндавагийн Цэрэн Чимэд төрүүлж улсын гэрсэн Ганбат үзүүрлэж Монгол улсын зан Сэндэ Юсаны хүү олон улсын хэмжээний мастер Очробат үзүүр шөвгийн дөрөв төлдөж байсан. Мөн Аранг аймгийн Ариат аймгийн гэрсэн Төмөн Санжаагийн Алтан Шагаан нарын бөгчүүд их шөвгийн дөрөв төлдөж тухайн үед Цэргийн нэчин цолыг авцгааж байсан. 1999 онд мөн 128 бөх барилдахад Төв аймгийн Эрдэнэ Цанцсан Мэрид Өх Улсын нэчин Бацар Битэрнагийн Батам Очир төрүүлж улсын өсгөл нэчин Шүхүртийн Улан Баяр үсүрлэж байсан. Шүвгийн дөрв Тархан аймгийн Батсан гэлс мэрэд Өх аймгийн гэр Санцүрэнгийн Мэнд Баяр улсын зан Сэндэ Юшийн хөө олон улсын хэмжээний мастер Очир Бат нарын бөгчүүд их шүвгийн дөрв шилгарч үлдэж байсан. 2000 оны бүх цэргийн баяр наадам Дорнод аймгийн Цагаан Овоо сумын бөх улсын нэчин Дондгийн Цогцол дөрж төрүүлж Овод аймгийн Эрдэнэ Бүрэнс мэрэд Өх улсын ярцаг Төмөнсөнгийн Амар Төвшин үсүрлэж шүвгийн дөрвт Цэргийн нэчин Төмөн Жиргал Ховд аймгийн Ариа Төх Цэргийн нэчин Эринцэн Нэм нарын бөгчүүд их шөвгийн дөрөв төлөлд Цэргийн нэчин цолыг авцгааж байсан. 2001 онд отоогийн улсын нэчин цогцол дөрж дарааланд 2 дахь жилийн төрүүлж Булган аймгийн 3 булгсан мэрэд Өх Монгол улсын өсгөл нэчин Яндан Самбу үсүрлэж шөвгийн дөрөв Төвс аймгийн Малчин сумын бөх Тогтох Аранг аймгийн Батсан гэлс мэрэд улсын ярцаг Мөнгөн Цоож нарын бөгчүүд их шөвгийн дөрөв төлөлд Цэргийн нэчин цолыг авцгааж байсан. 2012 онд Аранг аймгийн Батсан гэлс мэрэд Өх улсын ярцаг Төмөн Санжаагийн Мөнгөн Цоож төрүүлж Ховд аймгийн Эрдэнэ Бүрэнс мэрэд улсын ярцаг Төмөнсөнгийн Амар Төвшин үсүрлсэн. Шөвгийн дөрөв улсын зан Одхөрлийн Дөрсөндөө Цэргийн нэчин Одхөө Өврөнг аймгийн Ариат Залуу Төвшин Баяр нарын бөгчүүд их шөвгийн дөрөв төлдөж Цэргийн нэчин цолыг авч байсан. 2003 онд 128 бөх барилдахад Аранг аймгийн Батсан гэлс Булган сүмэрэд Өх Монгол улсын ярцаг Мишкагийн Батчаргал төрүүлж Цэргийн гэрсэн цолыг Дорнод аймгийн Халахгүй улсын мэрэд улсын нэчин Жүгдрийн Ганс хүсүрлж байсан. Шөвгийн дөрөв Төвс аймгийн Ариат
эрдний цэрин чимэд арханга им гэрээд ортносонгийн эрдний хүүнарийн бөгчүүдийг шөвгийн дөрөв түлдэж цэргийн нэшин зүлэг авсан. 2004 онд Говьлтай аймгийн Чандунс мэрэд улсын зан даваа нэмэн хүү залуу клуб өдөрж төрүүлж арханга аймгийн хайрхансан мэрэд цэргийн зан ямаа үсүрлсэн шөвгийн дөрөвт улсын нэчин Довдонгийн Ганбат улсын ярцах Довдондөрчийн өсгөрөд юунарын бөгчүүд иг шөвгийн дөрөв шалгарч үлдэж байсан байна. Тан бол аймгийн Могодс мэрэд онцгой мэдээний газрын Абрагч спорт төрөний бүх аймгийн урд сурсан өрнөх баярын сүх хот даваа төгтө өрлөө. Тан урд сурсан Мөнгөн Баатар толгойн нургуулсан барьсан Мушгад туудлаа. Аймгийн урд сурсан Жаргал баяр Сумын зам Бэмдаш хоёрын барилдаа барьсан дөрөв эгүүж өгөн. Аймгийн урсан Ангайгийн барилдаа элег үсний барьсан дөрөвчтэй. Аймгийн урд сурсан Эрдэнэ хөө Сумын зам Мянган Жаргал хоёрын барилдаа амьдсаа дурлаа. Аймгийн урсан Тайван өвөрөн аймгийн арья тог Сумын зам Сэтэн Сотномтой нолтаарсан барилдахаар орж хэллээ. Хурсарсан Мөнгөн Баатар Овс аймгийн Малчинс мэрэд өг Сумын зам Тоочийн Батсүрэнтэй нолтаарсан хөж үзэн барилдаж байгаа. Сад Анзан Жан аймгийн арсан Ангайтай нолтаарсан байн Сангайрсан Санжигний барьсан төрлийн айтай. Гарын талалч хаж магадгүй барьсан дөрсөн. Баянгор аймгийн Баян Бологс мэрэд төхө аймгийн урсарсан Эрдэнэ хөө Сумын зам Мянган Жаргалаар нэг давлаа. Өнгөрөгч 2015 оны бүх цэргийн баяр наадмын төрөө бүх цэргийн гарсан Лутын Батцэрэг Сумын зан Урын хайгаар нэг дабад өгтөө орилоо. Хурсарсан Мөнгөн Баатар Сумын зан Батсүрэн 2-ын барилдаа элег үлсэн барьсан дүрсэндээ Батсүрэн чирэн тун их барилдаа анч бөгтөө. Сумын зултай бөгчүүдийн барилдаанд ус их сайн барилдаж гоо бөх уран барилдаантай Сумын зан. Дорнод аймгийн Баян Дунс мэрэд өх аймгийн Ирсан Батхуйгийн барилдаа баруун талаар дөрөв үлэн зулгаа барилдсаад өвчээ. Булган аймгийн Гурбан Бологс мэрэд өх аймгийн Ирсан Амар Жаргалаар Сумын зам Бум Баяртай бүхний барилдааны нэгэн дуванд нолтаарсан Амар Жаргалаарсан чирэн сайн эгэлгүй лөөж юм да. Арханга аймгийн Зинкэрсан Мариат Хилийн Цэргийн Тэгнэг 198 дугаар эрэлтийн бүс компани өх аймгийн Ирсан Мегмарын Батарч нэг давлаа. За бүхэн бас олон хорхоо этнод өнөөдөр бас Бадарч Арсланг бас төрүүлж цолон ахиулж хурц чимэг нэмж магдгүй байх гэсэн итгэл найдвар бол байгаа. Тайлбарлагч ус миний хувьд ч гэсэн бас Бадарч Арсланг бас өнөөдрийн барилдаанд бас дээгүүр гарч ирэх болов уу гэсэн бодол байна. Хурсарсан Мөнгөн Баатарын барилдаа элег үлсний барьсан дүрлээ. Аймгийн гэрсэн аш бото Сумын зан Сэндэ юуш нарын барилдаа барьсан дэрэг үүж байна. Аа Батхуйг гэрсэн зүүн талаар дөрөв үлэн зулгаа барилдаад авчтай. За Амар Жаргалаарсан Сугтаа Дөрөгшө Мушиг надад туудлаа. За Сугтаа Мушиг адмхийн гүцэлээ. Булган аймгийн Гурбан Бологс мэрэд өх аймгийн гэрсэн дэсгүн Амар Жаргалаа Сумын зан Бум Баяраар нэг давлаа. Аймгийн Хурсарсан Жаргал Баяр давж Сумын зан Бэмбата шивдэг ширөдлөө. Шүүхин шийдвэр гүйцэтгэрэнхий газрын сүлд бийн дэмрэл спорт орооны бүх аймгийн урд сурсан Жаргал Баяр давлаа. За Сугдуж Мушгад. Дорногов аймгийн Мандагс мэрэд өх аймгийн урд сурсан Яндонгийн Эрдэн Жаргал давлаа. Олон аймгийн Гурбан Бологс сумын гэрээт Алдар спорт орооны бүх аймгийн урд сурсан Амар Жаргал давлаа. Асхуатрын аймгийн Асхатсумын гэрээт Алдар спорт орооны бүх сумын зан их мөн аймгийн Асхатсумын Отхон Баатар давлаа. Дорногов аймгийн Мандагсумын гэрээт бүх аймгийн урсгалын Эрдэнэ Жаргал сумын зан их мөнхөөр даваа төгтөрлөө. Асхуатрын аймгийн Асхатсум гэрээт бүх сумын зан их мөн аймгийн Асхатсумын Отхон Баатар нэг даваа төгтөрлөө. За аймгийн урсгалын Мөнгөн Баатар хоёр нэг даваа төгтөрч юм. Өвөрхангай аймгийн Баруун Баян Улаанс мэрэд Хилчин спорт орооны бүх аймгийн гэрсэн даваа дөржийн Болд Баатар давлаа.
Улсын баяр наадам нэг удаа дөрөв давж тав энэ даванд улсын ардсаг сотном дөрж дахин өгч байсан бүх аймгийн Расан Болдматар улс аймгийн алдар султай аймаг зэргийн султай бөгчүүдийн барилдаанд бас сайн барилдаж байсан Арслан аймгийн Расан Мөнгөн бүх энэ барилдааны нэг энэ даванд Хэнтий аймгийн Батчир эдсэн Мариад Хилийн зэргийн техник 164 дугаар ангийн бөх Сумын Зан Баатархтаа нолтой Арслан барилдаж байна аймгийн хурц Арслан Мижи Сүрэн давлаа за Батхуйг Арслан Том Брайдах барьсан дөрөвчтэй Өмнөг аймгийн Болгон Сүм Мариад Алдар Спорт Орооны бүх аймгийн хурц Арслан Бэгцэн Мижи Сүрэн давлаа аймгийн хурц Арслан Мижи Сүрэн Сумын Зан Алтан Цоожор давлаа Батхуйг Арслан Том Брайдах барьсан дөрөвсөндөө аймгийн гэрс ангай арган гайм гэрээд өг сумын зан данзан жамц хоёрын барилдаан барьц тавилцаад эргээд барилдахаар орж эхэллээ. Заврагч спортын орооны үг аймгийн гэрс удам бүрэн сөрөнтэй сүлд спорт орооны үг сумын зан алтан гэрээд аймгийн гэрс ашиг бото сумын зан сэн дэй юу хоёрын барилдаан барьцсан дүрээгүй юм байна. Булган аймгийн Бүргэн гайсан мэрэд хэдийн зэргийн тэг 286 дугаар ангийн бүх аймгийн Арсан Сүмбэгийн барилдаан сая дэлгэсэн зурвсгаар өнгөрлөө. Сайн аймгийн Арсан Номин Далай Сумын Зан Баясгалан хоёрын барилдаан барьцуулалцлаа дэвэн Баатар Салрсан Сумын Зан Давадарч тоонолт Арсандаа. Бүргэн аймгийн Баян Голс мэрэд өг Сумын Зан Давадарч хөвд Сумын Зултай бөгчүүдийн барилдаан бас сайн барилдаж байгаа Сумын Зан. Алдар спорт өрөөний үг аймгийн Арсан Дархан Баттай Алдар спорт өрөөний үг Сумын зам бямудан дээр хэлчин бийн дэвэр спорт морооны үг аймгийн гэрсэлэн Батамгалантай хэлчин спорт морооны үг Сумын зам Наранбаатар. Айн Увс аймгийн хов утсан мэрэд бүхийн Увс нуургал юм бөг Сумын зам Ламхүү аймгийн гэрсэн Эрдэнэ чулуунаар давлаа. Аврагч спорт морооны үг Сумын зам Онсоо байдлын ерөнхий газрын аврагч спорт морооны бөг Сумын зам Ламхүү давлаа. Ламхүүгийн хувьд л отов бүхийн отомтай улсын ярцаг намсраач улсын чинь даваасан бүх улсын гэрсэн Батсүүр нарын отом юм бөхөө. Сайн Баатар Салрсан Сумын Зан Даваатарч хоёр барьцуулалцлаа дэвэн. Сэнжигний барьсан асал зүүн талд усал цэвэрхэн хонго дутаг бөхтөө Баатар Салрслан. Цаа талд нь аймгийн ерөнхий номын төлөө Сумын Зан Баясгалан хоёрын барилдаан барьцуулалцлаа дэвэн. 2012 оны бүх цэргийн баяр наадмын төрөө бүх цэргийн ерөнхий Баатархын ган зэрэг Сумын Зан Чинбаттай нолтой арсан барьцуулалцлаа дэвэн. Аймгийн гэрсэн тайван бүх юм барилдааны нэг энэ дэвэн дөрөнгө аймгийн гэрэд их Монголын өвчтө бүх юм дэвчэнийг Сумын Зан Сэдэн Судномтой нолтой арсан үжилэн барилдаж байгаа. Аймгийн гэрсэн Атабаатар энэ дэвэн Сумын Зан Сумын Яваттай нолтой арчаа. Сумын Яватт ч усал Сумын Зултай бөгчүүдийн барилдаанд их сайн барилдаж байгаа Сумын Зан да. Булган аймгийн Орхон Сүм Ариа төвх Сумын Зан Сумын Яватт. Ашуу тарсан сэнжигний барьсан дотуур сүйлэх гай сая дутуудлаа. Аймгийн гэрсэн тайван Сумын Зан Сэдэн Сотном хоёрын барилдаан барьцуулалцлаа дэвэн. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын 439 дугаар ангийн бүх аймгийн гэрсэн Сэрикэн даван Сумын Зан Жамболоттой нолтой арсан хоёр барьцуулалцлаа дэвэн. 2012 оны бүх цэргийн баяр наадмын төрөө бүх цэргийн гэрсэн ган зэрэг Сумын Зан Чинбаттай үжил зам барьдаж байгаа. А Батхуйг гэрсэн төрүүлийн том барьдах барьсан бол хүрсэндээ. Сумын Зан даваа жаргал. Аймгийн гэрсэн ган төгстэй Сумын Зан ариун буян. Аймгийн гэрсэн нэрөөлттэй Сумын Зан. За баруун тал Монгол удаа ирсэн да. Аран аймгийн Батсан гэлсэн Мариато. Алдар спорт ёроны бүх аймгийн гэрсэн лав гэрсэнгийн Шинбаатар Сумын Зан Батмөнхөр нэг давлаа. Батмөнхөртэй Сумын Зан Наранбаатар. Анаар тарсан байна гараараа. За Алдар спорт өрөөний үг аймгийн гэрсэн Сүхбаттай Алдар спорт өрөөний үг Сумын Зан Зоригт Баатар. Хэлчин спорт өрөөний үг